За хай. Тэгэхээр өнөөдөр нэг тийм prank маягийн юм хийн заяо. Яа тийм бэ гэхээр чихвчэг би зүүн заяо. Тэгээ би юу сонсохгүй. Тэгээ намайг нэг хүнтэй яриулна. Тэгээд би яг хинтээ ярьж байгааг нь мэдэхгүй. Тэгээд намайг яг юу гэж ярихыг одоо манай найзууд ингээд заавчлаад үйлдэлээрээ харуулсан заяо. Тэгээд их тийм их юм хийж үзэж байгаа маа. Ойлгосон уу? За. Ойлголоо. За. Маш ямар амар хөдөлгөөн юм. Би төлөвтэй юм уу? Чи хийхгүй штэ магара. Тэгээ чи вэ? Дуудлага нь эхлэв ингээрээ заяо. За. Заяо. За, за. Өвөөч бид нар ярих яскгүй. Ингээд юу яах вэ? Үүл хөдлөөрөө ингээд. А үүл хөдлөөрөө чи аа яг л хэлчих юм даа. Тийм тийм. Ямар сайн үг чинь яах вэ? Ер нь тэр үүл хөдлөл. Ер нь. Тэр лаг даа. Энд дэрн байх юм шүү. Сайн уу эхэлц. Сайн уу? Хинбэ яах? Хинбэ сайн уу? Юун. Хаана? Юу хийж байна? Хаана байгаа? Машин тарах уу? Машин барих юм уу? Юу бат бас аа машин барьж байгаа юм уу? Аа хат даагаар авчих уу? Уу анда толгойн төл. Аа тийм үү. Оголцсон. Аа би оголцсон. Аа би оголцсон. Наадад тус нэг юм даа хүү эрэхтэй байна наваг ирээд аваарэ наваг ирээд аваарэ яа гата а яг юу дик өргөөгөө урд ёо даа гарлааш юу А гас ири. Хитэ. Я эмлэг дуудах юм уу яа тий. Мунгай до. Эмлэг рүү такси тогсож мөнгөхгүй болчлоо. Тэгээ би. Үгүй ээ хэрэггүй болсон. Баяртай. Юу очиваа юу? Итээрсэн сая. Йоо гада. Oh my god. Яаж ичихвэ? Яа юу гэсэн очилтөө. Би очилтөө. Би өглөө дээр нэг чи. Аа тийм үү? Аа. Одоо тийм ирж байгаа юм уу? Одоо залгаарэ. Йоо. Яг очиж байгаа шиг. Тийм үрийг. Гадаа бүр сараа зурсан. Энд түрээцдэг хөгч чи шлэ. Гадаа өөчлөл гэж бодсон. Тийм. Юу гэнэ. Даа. Та. Прэнк цэвэр. Бид ч цаа багтаа. Анда ой тоглосон шүү ой. Прэнк байла. Мэн сая чихвч зүүцэн. Йоо. Зөө. Гүүчлээ. Йоо. Мэн сая юу ярьч вэ? Юу ярьж таа санахгүй да яг үн. За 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 баярлалаа анда баяртай юу ч юм баяртай бай. Зөө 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 зөө. Зөө чиньэт. Бүр хоёр гисан дээр хойд байсан бэ ихний дуу. Бүр амар үйж үйж зүр. Зүйл хэлсэн юм. Тэ баг үйлч байсан. Яг энийг. Үрийа. Багштай нэрвэл анаачгүй. Адам охин руу залгуул. Аа яа. Чи чи чи. Өөрхөн энэ дэр байна. Контакт дээр. Бано. Бано. Ханын. Би тэтэж штэ. Би яг удлаа. Би яг удхаад. Би зүрх өвдөд. Эвэр өвдөд. Эвэр өвдөд би жаврыг ярьчихлаа. Аа юу вэ та? Би чам дайртай шүү анда. Ихитер. Юу вэ? Сайн уу? Аа би чи эвэр хөөх юу вэ?
чи амир гоор. Чи хэмаа? Би чамаг амир их боддог. Би Би шавар зөндөө бичмээр байдаг. Оо тэгээд би амар сандарсан байна гэхдээ юу яг ярих юм болдгоо. Чи чи хаана байгаа одоо? Би YouTube-д байна. Чи арес явчихаагүй гайгүй би би зэрэг эртээ отомой би үлдээд ээ би паркер авах чинь Ти да дээр хэрэгтэй байв. Яваа гоочлаа. Баярта. Эй дээр чоо. Дээр чоо. Кэс мэсэн таадаг ямар ичмэр юм бэ? Хитээ. Кинч намтэг нэг л BBQ намаг амтлаад үз baby you чи юу гэж бодож байна сангисан бол ханаад дээр тортолгоо тахаа шиний кэн гартаа always star барих шилтгэн энэ бол ихлэл зүгээр амтлаа арайч яраа л ороод ирвэн бэрэн ямар ч тавс хочр байхгүй юм ярэ хай жахан тэггүй үсэрч ярэ руки мен бот нүргэ шин сана хүмүүс тон дэр гараа өгө савна дуусон тугас гатрасна дүгүрс тээ. Сэтгэл хөдлөлтэй байх чинь ээ. Баярлалаа. Баяр нь. Аа, сайн юу вэ? Юу ич нэ? Хаагаар вэ? Аа, би ингээд ингэсгээл байж. Яасан? Наад нэг хэлэх юм байна аа. Эн бүр нь эртнээс бодож явла. За. Намха золоо хэрэг гомо ээ. Үнэ анда үнгээс. Наа хоёр чи бүр өө. Бүр ингэ нойлтод одолцсон зогсож исэн өө. Бүр гавцоо. Би бүр зүгээр харьлаа. Гэвэл харьсан. Би өгөн тоглоомор боддог байсан хгүй намха гомо гэд. Тэгсэн чи арай үнэ байсан үү? Тэгээд ч шууд хавг гин чи бодогдол. Тэгэл чам хэлгээл. Тэгээд таарав. Аа би машин барайл. Хайрч явна уу? Наагийнхаас хайрч ийн. Арсаа орсон ч яраа. Нааш өрөдөр. Хойло уулз яри. Би чааг оч юу нөч аав юу? Чи хаа орой? Би машинтай надад таксинд явуулж гээд. Золоос надад хайртай гээд. Тэ бүр галзуу заа. Бүр өнө бүр үе. Бүр дээрэд. Бүр ингээд хаашийн гомо болохоор ингээд ороо норцсон ингээд бүр шал өөр өгт юм уу яад. Бүр галзуу. Би бүр нэр шокерц явж байна надаа. Мэн машин тэ яна.
Nein, warte ich. Залаа бас нөмөө цэгэд. Наа чи бүр бүх хүнд хайртай яваад байна. Наа чи галзуурч чада. Чи мэдэн дэ золог. Золоо ир яа. Аа яа. Нөмөө золог цогцоо. Май гэл бод. Дээд наа чи үйлээл алга болсон доо. За одоо нэг хэсэгтээ навхрах уу? Гайг. Аа. Наад тийх юм байгаа. Юу хэлэл? Наадд бас нэг хэлэх юм байгаа л гаа. Саяхан арайс өө, санийхаас арай өөр өөр өөр. Арай нэг гоё. Чи согтуу аа мөө? Ок ок. Болчит. Гой да. Гой сонсогч шээ да чи. Чи мөр дээрээс хөсчихлээ штт. Би намхаг дуудчих. Гэтэ наач бас гомоо байсан л да. Шал диви болов. Ямар ч хэрэггүй болов. Чи өөрөө дэрээ. Би очиж аваа чам ярисаа. За окок. Энэ машинтай явж гинэ. Навагийн гас очие. За. Машинтай явж гинэ. Тэгээ давай дэрээ чам. Тэгээ харуул изээ. За зэрэгээс очие авлаа. Йоо. Ямар удаа ирвэл тий. Йоо. Хинтээ ирвэч үү? Бэкти. Утаа. Аа. Йоо. Утаа. Why? Яагаад гомо гомок суй дээр доор чи азаа чи энэ хоёр. Үгүй ээ. Чи бичээч тайртай байж болохгүй мó? Үгүй үгүй. Би юу? Юу гэж ирсэн? Азаа чи гомо гэж ярил. Бэкти. Мен чам тайртай шүү гэж хэлэх гэж байсан биш гэж хэлэх гэсэн. Үгүй би миний санаа тийм лсэн шүү дээ. Харин тий. Oh my god. Чи яг чи сана энэ хоёр гом байсан гэж юу? Үгүй энэ хоёр хэрэг яг би миний хайртай байна. Сүгэл хэлсэн. Oh my fucking god. Ад буцаа залах. Байна уу анда? Байна яваа. Нэн тоглож ирсэн юм аа сая. Прэнк өс юм да. Бичлэг хийж, бичлэг хийж гин. Оруулчих уу зүгээр өстэй. Араа. За за баярлалаа баяр та. За. Энэ надаас нуугаад байгаа мó? Аа би доош харж. Наа жоо том үтэй юм хэлээ. Уусэл гайгүй шүү дээ. Бир ч уулцсан юм. За за за. Эх юм ярилах уу? Тэхүү. Танд гэдгийг сайлаарэ. Би танд, би чам таарцгийг шүү дээ. Окей. Чамаас ах хүн шүү. Хаавар юу гэж явж гин? Болоо байна. Болоо байна. Дээж. Чамаас их ч хүн. Байна мэн. Байна уу? Юу вэ да? Юу хийж байна? Ээч нүү. Хаагаар юу хийж байна? Ээч нүү. За одоо яри нэг уулзт юм уу гээд. Ээч нүү үүтээрээ хүйтээ шарбатай хийгээд зовсон шээ. Ха. Ээч нүү. Да. Да. Да, да. Өөрий. Ха? Хайртай шоон да. Би ч дээвэр яртаа да. Энийг нэг уулах. Юу вэ таа? Юу ко тоор андаа таамаа. Цагид уулж. Цагид уулж. Мэн өөр газар байна уу? Яч. Fucking та. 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 What the? Би ч яах вэ? What the fuck? Энэ үеч үзэл. Яа гэж залгасан аа даа. Тэр сэний үүсэ. Чон шар бодоо хийч нэг нэ. Би андаа хийм үү? Татан. Би дээр зүгэл яаж. Хаа нүрийг газар мэддэг.
гайхаж юу яаж чи таны ээж юм гүй шар бодсон зэрэг ээж нь үүдээ шар бодсон ээж нь за одоо нэг хөө за окей за тийм бүр хаар зэ зэ за одоо бүр хаа мэдэл хийж яав юм ах юм шүү а о май гот за хаас гоо утсын авдгүй маа утсын нэр саа зэ орлоо зүгүү за ангийнхан өмнө харчихсан охин охин байхгүй юм өнгөрсөн бодсон хүмүүсүүд болох гэдэг билгэр гэж байна тэр нь юм битгүй наач яа бэнт хаа охноро яриад л яа хей хей бид нэр хин гэдэг юм битгүй байна гэхдээ зүгээр фоки на толгойн доош нь харуулж байгаад хин гэдэг нь ингээд харуулчих та ийм охноро яриулах гэж байна хин гэдэг нь бид ч мэдэхгүй битгүй за одоо маш сайн энэ өөрөө яг нак гэнэ зэ айгүй их ядарлаа үжиглээсэр what the fuck наач ч гэдэг л юм гэхдээ тай залхаас тээ Надад зүсэгдэх юм биш. А байна уу? Юу энэ? Байна уу? Юу энэ? Хаа гөрөө? Юу гэж? Аа. Юу хийж байгаа? Хойл алхах уу? А тат л ээж гарах. Ёо, гооч штэ. Яши. Юу өрөө? Юу өрөө алх, чамтай алхмаар санагдаад. Эмэр удаа хүлээлээ. Зөндөө хүлээлээ. Одоо ээрэй гэж одоо. Бэр машинтай юу наа? Чамгаар очоо. Гууч ина. Тэгээд өөрөө хэсэг гараад мөнгө байгаа. Дүүри. Би даана. Би яагаад заа дим. Гэг гоо зайрм мэрм гээл тэгэл ундаа угаал паркер алхаал гадаач гисэн гоё юм Оожина Оожина Ганц удаа төсөвчөөч чи Гэг гоо би оожина Чи сэтгэлээсээ гоож ийна. Гацхуу та. За дастамстай. Яа. Тэр яа тийг тийг. Өөртөө тэдэг үүс рүү залгаач яах гэдэг. Яа тийг гоё. Хм. Чанта гарах дуртал шүү дээ. Юу гэсэн? Гэ би ч үгүй гармаар л ээ. Маргааш гарай л та гэж. Аа над тийг бүгд л гарах дуртай. Уу. Кэнди, кэнди. Ястама. Тэр ята зүгэрэлтэй ама. Чиний өмнө баур яасан. Тар мэзри дама. Эпи усрээ дама. Түр төгсдээ доо. Төвөөс дүн доор. Юу гэдэг вэ? Та хүмүүс энэ бол сүлийн дуудлага. Ба байл би зэтгэр. Хуцаад байгаа ч тийм. Тэнь. А сэно. Юу эн? Юунгүүдэ. Юу ичин? Оо антаа жаргал байгаа л. Гарах уу? Надад мөнгө байхгүй. Бэр бэр. Хүрээд ирэх үү? Бэр бэр. Пёч яав. Бэр бэр бэр. Наахад мөнгө ирэхтэй. Бэр. Наахаг энэ наа. Наахаг ашаа. Чи хүрээд ирэх юм уу? Асуух. Аа, энэ өөрөө бүр тасалчихсан шүү. Анхны өөрөө тас. Сайн хэрэгс гоё байсан. Үн бүр асуухаар болчихсон. Яа чи тасалчихсан уу? Гэдэг нь шиг хэрүүлчихсэн. Өөр.
За болов дуус. Сая бичгэнд орсон хүмүүсээ уучлаарай бас баярлаа. Тэгээд хараалын өгнүүд орсон байгаа бах. Би зарим нь дарж чадаагүй бах. Тэгээд ойлгоод үдчихгүй дөө. Бай. Хөөстэй. Бай.